захир уур хачин тийм үү уур хачин захир мод чин бэлэн байна мод чин Тиму модчин Амар миндүү барилгачин амар мэндүү уур хачин бэлэн байна барилгачин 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 захир уур хачин тийм үү барилгачин мэндүү барилгачин бэлэн байна барилгачин бэлэн байна барилгачин амар мэндүү зүйтэй захир барилгачин захир за тийм үү барилгачин барилгачин бэлэн шаар сонс амар мэндүү тийм үү үүтгэй тийм үү захир барилгачин шаар сонс бэлэн байна барилгачин тийм үү барилгачин амар мэндүү
барилгачин. Тийм үү? Уур хачин. Хачин. Билэн байна. Барилгачин. Барилгачин. Тийм үү. Урайлан дарш. Захир. Барилгачин. Амар миндо барилгач чам барилгачин шаар сонс үгээр хүүцдгийг ийм үү Shot.
хэрэгтэй гүйцэтгэе. Амар минь барилгачин. Thank you.